Drön, Salasa. Drön. Zeigen wir nur das Hyper Leipzig hier Tatar. Zeig ich sie mal. Hyper Leipzig in New Gul. Time Leipzig Tatlung, Adite. Time Leipzig das Hutlunte. Time Leipzig so gemacht. Nicht über Hitler. Time Leipzig, Hutlunte wird hier so gemacht. Zeigen Hyper Leipzig hier Zette Heurgoron Zulaga. Nicht nur Cameron Tachurgo. Aber der Cameron hat Buch Tachurgo. Manual der hier Exposure manual тохируулна хөшиг өрцөө manual-аар тохируулсан байх хэрэгтэй. Аа мөн бас дээрэс нь white balance ISO-го мартлагуугаар manual дээр тавьсан байх хэрэгтэй. Ингэдэг нь ямар учиртай мэ гэвэл таны зургнууд чинь нэг бол хар нэг бол цагаан янз янзын яг нэгэн жиг зураг гарахгүй байж магадaltaа. Тийм болохоор бүх зургаа бүх тохиргоогоо manual дээр тавьсан байх хэрэгтэй. Аа тэгээд дээрэс нь нэмж хэлэхэд grid line мөшөө бас focusing point удаа камер дээр гаргаж өгөх юм бол ямарваа нэгэн зүйлийг тэр зөвхөн нэг хэсэг дээр фокусдахт нь тус болж өгнө гэсэн. Яг гэдэг камер зөвхөн нэг тийш чиглүүлэхэд тэр лайнуудыг ашиглан тусламжтайгаар хийхэд маш амар байдаг байгаа. Мөн дээрэс нь та тэгш усаа ашиглаад камерныхаа тэгш болон дайлыг харахад ашиглаж болно. За hyperlapse-ийн хамгийн чухал анхаарах зүйл бол юу вэ гэвэл хөдөлгөөнгүйгээр камера нэгэн жигд байрсан тохиолдолд маш гоё гардаг байгаа. Ягаад гэвэл нэг ингэж аваад нэг чичиргээд нэг дээш нэг доош нэгэх юм бол зургнууд чинь ингээд маш их чичиргээнтэй тэр чинэгээрэ бичлэг чинь тийм гоё харагддггүй байгаа. Нэг авж байгаа обжект руугаа яг ижилхэн хэмжээнүүдээр ингэж авах юм бол яг тогтцсон хэмжээгээр таны зураг чинь үргэлжилж яг нэгэн жигд урсгална гэдгийг анхаарах хэрэгтэй. Тэгээд хэр их хол хэр их удаан бичлэг хийхээс хамаарч хэр ойрхон алхмаар байна уу нэг алхмаар байна уу хоёр алхмаар байна уу эсвэл 3 4 5 ч алхсан болно хэр их урт замыг туулах уу хэр удаан бичлэг байх уу гэдгээс хамаарад алхалтуудаа тааруулах хэрэгтэй. Нэг үгээр хэлэхэд бол секундэд 24-өөр бичлэг хийлээ гэж бодоход 24 зураг чинь 1 секундын бичлэг болно гэсэн үг. Айл занд хэдэн секундын бичлэг хийхээс хамаарад тэгээд та бичлэгээ хийхдээ замаа та бол өөрөөр ихлээр нэг тодорхойлох хэрэгтэй. Яг нэгэн жигд замаар яг нэг тойргоор ч юм уу нэг замаар явход бол бичлэг чинь айгүй тийм смут яг нэгэн хэвийн нэгэн жигд яс нэг хөдөлгөөн камер чи яг нэг ингэ хөдөлж байгаа юм шиг оруулахын тулд яг нэг замаар нэг тууштай явсан бол бичлэг чинь маш гоё болж харагдана. Тэгээд зөвхөн яг нэг тийшээ хажуу тийшээ ч юм уу урагшаа ч юм уу байх шаардлагагүй нэг бол байгаа обжект руугаа ойртож болно тойрж болно нэвтлээд гарч болно. Энэ бол бүгдийн таны өөрийн сэтгэхүй өөрийн таны өөрийн сонголт. За ингээд яаж хийх талаар үзүүлье. За эхлээд бол одоо ингээд бичлэгээ нэг зургаа аваад дахиад хоёр алхаад дахиж нэг аваад дахиад урагшаа хоёр алхаад авах жишээтэй. За би одоо хажуу тийшээ зургаа аваад 1 2 дахид зурга аваад тэгэхээр 1 2 дахид зурга аваад гих мэдчлэнгээр яг ижилхэн хэмжээнүүдээр ашхаад эндээс бүр тэр тийшээ ч юм уу бүр хаа хамаагүй яваад энэ мэдчлэнгээр ингээ үргэлжлээд нилээ олон зураг авах хэрэгтэй байгаа. За ингээд зургнуудаа авж дууссан бол хамгийн чухал нь бас эдит хийх байгаа. Зургнуудаа нийлүүлээд нэг бичлэг хэлбэрт оруулах хэрэгтэй байгаа. Ингээ та зургнуудаа JPEG хэлбрээр авч болно. Эсвэл RAW хэлбрээр аваад дараа нөгөөтгөө процессорлоод өнг бодгийн тохируулсныхаа дараа JPEG хэлбэр рүү бүгдийг нь оруулж болно. За ингээд процесс хийх нь бол ердөө амархан. Би бол Premiere Pro гэдэг програм, бичлэгийн програм ашигладаг. Энэ нь өөрөө бол ийм time-lapse, hyper-lapse ийм үргэлжилсэн зургнуудыг бол бичлэг хэлбэрт оруулахдаа өөрөө автоматар таньдаг. Хамгийн ихний зургийг сонгоод sequence гэсэн option-ыг дарсан тохиолдолд тэр folder дотор байгаа бүх зургнуудыг өөрөө автоматар таниад бүгдийг нь бичлэг хэлбэрт оруулаад өгчдөг байгаа. Ингээд тэрэн дээр хамгийн чухал нь бас юу хийх ёстой гэвэл та ямар нэгэн видео хийдэг програм дээрээ тэнцвэржүүлж өгөх хэрэгтэй байгаа. Тэгснээр зурагчин хамгийн гоё smooth юм тогтмол яг нэгэн хэвийн яг professional харагдах байгаа. Энэн дээр бол би Warp Stabilizer, Premiere Pro-гийн Warp Stabilizer ашигладаг. Мөн та After Effect ашигладаг бол After Effect нь
маш сайн чанарын тэнцвэржүүлэгчнүүд байдаг байгаа. А ингээд зурагч нь хэдий ч нэ тэнцвэртэй гоё болсноороо зурагч нь төдий ч нэ гоё харагдана, хамгийн professional харагдана. А мөн бас танд нэмж хэлэхэд hyperlapse-ийг хийхдээ ийм хан юм уу foreground ямар нэгэн газар ч юм уу ямар нэгэн зүйл байх юм бол тэрнийхээ хажуугаар урсаж өнгөрүүл таны хөдж явж байгаа хөдөлгөөнүүдийг motion-ыг маш сайн гаргаж өгдөг байгаа. А задгаа ийм тал дээр зүгээр нэг юм лөө чиглээд явах юм бол нөгөө object нь өөрөө зөвхөн нааша томрол ойртчих байгаа. А хажуудны хэрэв мод зод ямар юм байх юм бол бидэнд хажуугаас чинь жирэлзээд өнгөрч байвал энэ бас илүү гоё, илүү мошнтэй, илүү таны хөдөлгөөнийг бас маш харуулж өгдөг байгаа. Ингээд анхаарах зүйлүүд бол иймэрхүү байна. Та нар ингээд оролдоод үзээрэй. Аа хэрвээ тэгээд танд камер ч юм уу процессор, компьютер ч сайн чанарын компьютер ч юм уу байхгүй байгаа бол та зөвхөн гар утсаа ашиглаж хийж болно. Аа сүүлийн үеийн гар утснууд бол бүгдээрээ өөр дөрөө time-lapse, hyper-lapse гэсэн моднууд байдаг байгаа. За тэгээд хэдүүлээ бас гар утсаараа хэрхэн time-lapse хийх нь туслах үү.